SBS Монгол нэвтрүүлэгтэй хамт байна. Та нийгмийн ив нэгдэлд нөлөөлж болзошгүй хуурамч ташаа мэдээллийг залруулах зорилготой SBS Examiners podcast-ыг сонсож байна. Энэ дугаартаа бид Мөрийдөд тоглоомын газрууд бидэн шиг хэл соёлын ялгаатай хүмүүсийг онлож байна уу гэсэн сэдвээр ярилцъя. Насан туршигчдын 70% хувийн сүүлийн 12 сарын хугацаанд ямар нэгэн байдлаар мөрийдөд тоглоом тоглолжээ. Австралчууд ийм тоглоомд дуртай нь ойлгомжтой. Гэхдээ мөрийдөд тоглоомын нөлөө учирч болзошгүй хор хөндөл нь Австралийн олон соёлт нийгмийн янз бүрийн гарал үүсэлтэй хүмүүст өөр өөрөөр тусдаг. Gambling was introduced to me at a very young age. Мөрийдөд тоглоомтой би маш бага наснда танилцсан. Томчууд ширээн дээрээ маажан эсвэл хөзөр тоглож байхад хүүхдүүд ч бас маажан бас хөзөр тоглодог байлаа. Энэ нь яг л сармагчин харна, сармагчин хийнэ гэсэн шиг үйлдэл болсон юм. Пол Фунг мөрийдөд тоглоомын сөрөг нөлөөнд автаж одоо эдгэрч байгаа хүн. Хятадын 3-р үеийн цагаач Пол 7 настайгаас мөрийдөд тоглоомтой танилцжээ. Түүний гэр бүл найз нөхдөөрөө цуглан ресторан эсвэл газар доорх казинод тоглодог байснаас тэр энэ тоглоомыг сурсан байна. Австралид мөрий тавьж болох хууль ёсны нас болох 18 хүрэхээс өмнө би аль хэдийн мөрий тавьж эхэлсэн байсан. Удалгүй энэ нь өдөр тутмын зуршил нь болж хувирсан байна. Хожих мэдрэмж, санхүүгийн ашиг олсноороо бахархах тэр сэтгэл надад маш их таашаал өгдөг байлаа. Өсч том болох тусам энэ зуршил улам бүр нэмэгдсэн юм. Пол ингэж олон жил мөрийдөд тоглоод эцэст нь хязгаарт нь тулж иржээ. Тэр сая долларын орон сууцны зээл аваад ердөө 10 хоногийн дотор бүгдийг нь алдсан байна. Тэр үед л тусламж авах цаг нь болжээ гэдгийг ойлгосон гэлээ. Энэ бол амьдрах уу, өгөх үү гэдэг сонголт байлаа. Үндсэндээ надад хоёр зам байсан юм. Хэрвээ би энэ замаараа үргэлжлүүлэн явсаар байвал эцэст нь би бүрэн сүрэх байхаа гэж бодогдож байсан. Одоо тэр сэргэн засах эмчилгээ хэлгэж байна. Пол мөрийдөд тоглоомонд ороход түүний соёлын нөлөө ямар их байсныг тэр ойлгожээ. Мөрийдөд тоглоом миний гэр бүлийн орчинд тэр дундаа хятад болон Аз олон гэр бүлийн дунд энгийн зүйл шиг л санагддаг байсан юм. Үүнийг тэгж их шүүмжилж эсэргүцдэггүй. Тиймээс би үнийг азтай холбоотой ямар нэгэн сүнслэг зүйлтэй холбутг гэж ойлгодог юм. Арилжааны үүднээс ийм зүйл ашигладаг гэж би бодож байна. Казинонууд Полийн community-г онлож бас сүйтгэж байгааг тэр харж байла. Ялангуяа Мельбурнд 1990-ад онд Crown Casino нэгдэхэд илүү тод харагджээ. Crown компани Аз үйлчлүүлэгчтэй гол зах зээлээ гэж үздэг байсан юм. Тэд соёлын тухай мэдлэг олгох тусгай сургалт явуулж, олон хилтэй ажилчдыг ажилд авдаг байсан тухайга Австралийн бүтээмжийн комист ирүүлсэн мэдэгдэлтэй дурдсан байна. Тэд таны соёлтой маш нарийн уялдуулж, соёлын тань нэг хэсэг мэт мэдрэмж төрүүлэн хамтдаа энэ бүхнийг тэмдэглэдэг мэтээр харуулдаг. Дээрх мэдэгдэлд энэ тухай казиногийн үйлчилгээг Аз үйлчлүүлэгчдийг харгалзан үзэж санал болгох зорилготой байсан тухайга дурдсан байдаг. Гэхдээ Пол энэ тухайд энэ бүхэн нь хятад хүмүүсийн мөрийдөд тоглоомын тухай ойлголтыг өөрчилж гэр бүлийн хүрээнд орой хамт суугаад тоглодог байсан уламжлалыг покер машинд шилжүүлсэн гэсэн юм а. Мөнгө нэг тойрог дотор л эргэлддэг байлаа. Дараа нь бүгд казинод цугларч эхэлсэн. Гэр бүлүүд хоорондоо уулзалтхан цөөрсөн. Тэр үед би олон гэр бүлүүд салж, харилцаагаа таслаж, амнасаа алдаж, бизнесүүд сүрч байгааг харж сонсож байлаа. Энэ бүхнийг харах, сонсох үнэхээр гонигтай байсан юм. Австралийн гэр бүлийн судалгааны хүрээлэнгийн судалгаагаар
Австрали дахь хитэд нэгэмлэгийн мөрийтэй тоглоомны асуудал нийт хүн амынхаас 2-8 дахин их байгаа тухайг харуулсан байна. We do see many Chinese. Олон хятад хүмүүс казинод дуртай байдгийг бид мэднэ. Хүмүүс илүү албан ёсны өндөр бооцоотой орчинд азаа сорих дуртай. Энэ бол Grace Hill. Тэрээр Ич гэдэг нэртэй мөрийтэй тоглоомын тусламжийн үйлчилгээ үзүүлдэг газарт ажилладаг юм а. Энэ бол Хятадын Pure Connection байдаг үйлчилгээ. We observe that a younger generation not only use gambling. Залуу үеийнхэн мөрийтэй тоглоомыг нийгмийн харилцаагаа сайжруулахын тулд тоглоо зогсохгүй онлайнаар мөрийтэй тавих спортын бооцоонд илүү өртөж байгааг бид ажиглаж байна. Төрөл бүрийн сурталчилгаа олон нийтийн мэдээллийн хэрэгслийн нөлөөгөөр залуучууд эд мөнгөний их хүсэл эрмэлзэлтэй болж мөрийтэй тоглоомын нөлөөнд илүү өртөмтгий болж байгаа юм. More vulnerable to high risk gambling behaviors. Казинонууд чинэлэг болон дундаж давхаргын хятад иргэдийг онилдогч өөр гарал үүсэлтэй хүмүүс ч мөн эрсдэлд ордог. Мартин Томас бол мөрийтэй тоглоомын шинчиллийн холбооны гүйцэтгэх захирал юм. Мөрийтэй тоглоомын газрууд зориуд нийгэм санхүүгийн доод түвшний хүмүүсийг онилдог бөгөөд эдгээр нь ихэвчлэн хил соёлын олон янзын гарал үүсэлтэй хүмүүсээс бүрдсэн орчин байдгийн маа гэж тэр ярьлаа. Мөрийтэй тоглоомын салбарт цөөнх бүлгүүдийг ялангуяа хамгийн бага боломжтой ажилтан ангийн хүмүүсийг онилох стратеги нь илэрхий байдаг юм аа. Сурчлагын хувьд Мартин үзэхдээ тэнд ялгарлах зүйл байдгүй гэж ярьсан юм а. Gambling companies spend an extraordinary amount. Мөрийтэй тоглоомын компаниуд зар сурталчилгаанд асар их мөнгө зарцуулдаг. Австралид өнгөрсөн жилд гэхдээ онлайн сурталчилгаанд бидний дэлгэцэнд үзүүлэх сурталчилгаанд 1 сая доллар зарцуулсан байна. Үүний зарим хэсэг нь англи хэлгүй хүмүүст зориулагдсан байна. Австралчууд жилд нийтдээ 32 тэрбум долларыг мөрийтэй тоглоомд алддаг. Энэ бол нэг хүн ногдох хэмжээгээр бусад улс орнуудаас хамаагүй илүү байгааг Queensland-ийн сангийн амнаас гаргасан хамгийн сүүлийн үеийн тоо баримтаас харж болно. Зарим хүмүүс тухайлбал Пол шиг мөрийтэй тоглоом тэдний соёлын нэг хэсэг болдог байхад бусад цагаачтын хувьд мөрийг тавихыг шүүмжилдэг эсвэл бүр хууль бус гэж үзэх гарал үүсэлтэй хүмүүс ч байдаг юм. Тэгвэл Австралийн олон соёлт нийгэмлэгүүдийг мөрийтэй тоглоомын хор хөнөөлөөс яаж хамгаалах вэ? Often with quite a lot of communities they see it as a failure some. Үүнийг бүтлгүйтэл гэж үзэх тохиолдол илбэг байдаг. Зарим нийгэмлэгүүдэд шашны үүднээс хүртэл мөрийтэй тоглоомыг хориглдог. Тиймээс тэд үүнийг нууж хааж өнгөрөөдөг. Тэгэхээр тэд тусламж эсвэл зөвлөгөө авахаар ирдэггүй. Ийм хүчин зүйл нь хэл соёлын ялгаатай гарал үүсэлтэй нийгэмлэгүүдэд дэмжлэг тусламж авах за ердийн үйлчилгээний байгууллагууд хандхад ч илүү хэцүү болгодог юм. Энэ бол Сидней Local Health District-ийн олон талт хөтөлбөр стратегийн төвийн ахлах ажилтан Бавел Сабригийн хэлсэн үг юм. Тэр олон янзын гарал үүсэлтэй нийгэмлэгүүдийн гишүүдтэй шууд ажилддаг. Мөрийтэй тоглоомын хохиролттой холбоотой ичих утаан дормжлыг зогсоох нь түүний ажлын гол зорилго юм гэлээ. It is really important not to point the finger, not to blame, not to say. Хин нэгнийг чичилж шүүмжлэхгүй байх нь үнэхээр чухал. Чи бүтлгүй юм бэ? Юу хийчих вэ гэж битгий хэлээрэй. Нөхцөл байдалд үнэлгээ өгч хүлэн зөвшөөрөх нь маш чухал. Бид энэ талаар ярилцах хэрэгтэй. Бид тэдэнд дэмжлэг хайрыг өгөх ёстой. Тийм ээ. Энэ зүйл таны хяналтаас гарчихсан байгааг би ойлгож байна гэж хэлээрэй. Тэгээд одоо бид юу хийж чадах вэ гэж асуух хэрэгтэй. Энэ талаар ярилцахад нь маш их дэмжлэг үзүүлэх хэрэгтэй байдгийг. Паулч мөн үүнтэй санал нийлж байна. Мөрийтэй тоглоомонд санаа зовж байгаа хүмүүст энэ талаа ил гаргаж ярилцахыг уриалсан юм. Би энэ талаар ярилцаж болохыг ойлгосон үедээ бас өөр хүмүүст ч ийм асуудал тулгарч байгааг мэдэх үедээ нэлээд түгээмэл асуудал байдгийн байна гэдгийг ойлгосон. Үүнээс хойш мөрийтэй тоглоомын хор хөнөөл өөрт чинь төдийгүй бусдад хэрхэн нөлөөлдгийг ойлгож эхэлдэг. Та ярилцах эхний алхамаа хийхийг хүсвэл мөрийтэй тоглоомын тусламжийн утсанд хандаж болно. Та 18 тэгтэг
858-858 дугаарын утасаар залгаарай. Энэ удаагийн подкастыг SBS Examination баг бүтээж, харин SBS Mongolian танд хүргэлээ. Та илүү ихийг сонсхийг хүсвэл sbs.com.au/sbsexamination-с холбоосоор ороорой. Мэдээж SBS Mongolian вебсайт болон Facebook хуудасаар ороход та монгол хэлээр хөтөлбөрүүдийг хүлээн авах боломжтой. Like, share, comment үлдээгээрэй. SBS Монгол Facebook хуудсыг дагах мартаогүй.